Тэр бацаан нааш та. Ээ. Мистер. Өчигдөр даалга виз рүү. Визээ өгч. Маргааш бэлэн болсон ахаа. Алан шүү. Ямар маягладаар. Сүртэй бацаан бэ чи. Чиний насан дээр аль виз байлаа шүү дээ. Тэр виз. За, одоо суу. Одоо суу. Бос. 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 Тэгээд суу. Чи даалгавар хүндэлтэй дуусга заа юу. За, чи өмнө нь Би томроод байна чи. За, сайн уу? Сайн уу? За, ах. Наад чинь олон хүнтэй лээ. Хоёулаа чи хөнгөө газар болцсон. Тэгээ тайч. Зүгээр дагаа юм. Манайх л. Хөөе, танаа гэхээр хүмүүс хоёул анх удаа л Хөнгөө байгаа. Зүгээр дагаа. За. Өнөөдөр мате шалгалт аймар хэцүү лээ тий. Харин тийм ээ, арай ижил. Чи 5 дугаар болгон бодсон уу? Бодсон. Байхаа. Гэхдээ яг зөв буруу мэдэхгүй. Юу ч л надад арай уулзаарай за. За, окей. Чи юу гэж байгаа? Хүүхдүүд ирж суртаж байна. Харин зарим хүүхдүүд ирэхгүй өвчнөө өвчтэй гээд багш хэлж ирсэн. Азаа яагаад ирээгүй? Тийм, ямар байгаа. Туслан бай. Азаа яагаад ирээгүй? Азаа Тийм. нөгөө нэг юм шофтер охин уу? Тийм, дандаа гараа суугаад идэг ганцаараа. Мэдэхгүй. Байхгүй юу? Байхгүй л. Яг л энэ дараа ганцаараа л байгаа сууж идэв шүү дээ. Яасан юм бэ? Үгүй ял гарсан юм. Өглөөнөөс хойш харагдаагүй юу? Харагдаагүй. Ямар сонин чи багшаас асуухгүй. Зөвхөн битгий хүмүүс яриа болгоомжтой. Байна уу? Байна байна. Ой, сайн уу, юу вэ? Яасан л. Манай нэг охин чигтээд. Аа? Хэзээ вэ? Өчигдөр. Валайс. Хүү, өстө нэр ямаа шиг чарлж өгт юм даа. Тэр бүр ямаа. Түн ажиллагаатай охин юм лээ. Чи ямар аймар юм бэ? А хоёулын нэг уулз нэг жоохон юм ярих. Манайс нэг дараагийн 2 3 юм байна. Тэрний талаар нэг ярих гээд. За, мэн завгүй байна. Дараа ирээ, дараа ирээ. Завгүй болчлоо. За, тэгвэл тэгээ дараа нь залгаа за. Би түүнд итгэсэн. Би түүнд зөндөө их итгэсэн. Би ийм хүн байна гэж бодоогүй. Сошиалын цаана.